юм хотоос нэг юм хүүхд ачсанаар хардаг бас эмээ гэсэн. Харин гурав дахь явуулсан ба. Энэ юу юм бэ? Тамина. Надад юм шиг байна. Залуу хүний зурагтай байна. Харин тийм ээ. Сургууль. Наатад аваад за. За, энэ тоглоом. За, энэ тэр. За, юу хүү охин хоёр гэж шүү. Хүү охин хоёр гэж. Даалуу штэ наачаа. Нөгөө IQ гэж тоглоом. За За дараачих нь үзье. За, энэ юу вэ? Ялгуун гэсэн. Оо, ялгуун брэнд алчуур шүү дээ. Алчуур юм уу? Аа, за ээж. За, жиг дараад үзье. Энэ баг хөдөө нутаг юм. Монгол. Тий. Наасан алчуур гэсэн. Хонины нас алчуур гэсэн. Зөө зөө. Хонины нас алчуур. Аа. Бичгтээ нээжээ. Аа. Захартай. Оо, багш. Багш. Уншаарай ээжээ. За зөө. За, юу юм? Би үзэхгүй шүү дээ. За, аваад уншуулдаг. Сайн байцгаана уу, сайн явж хүрв үү гэж байна. Танай сайхан гэр бүлд аз жаргал, эрүүл сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе өвөө эмээ хоёр ёстой хайр шүү. <laughs> Гурван жижиг хүүхдүүд байна. Ажилч хичээнгүй залуусуудаа амжилт хүсэн ерөөе эгч нь олон хүүхэдтэй аз ач зээ олонтой тийм л хүн байна. Хүүхдүүдтэйгээ хөдөө орой нутгаар аялах тоглох дуртай. Бээсийн нэр Хэрлэн Туул жинхэнэ нэр Туул. Ваа, за. Хүүхдийн төлөө гэсэн сайхан сэтгэлд нь талархъя. Энэ цүнхийг эмээдээ. Аа, эмээдээ гэж тий. За. Энэ эмээдээ цүнх. Эмээдээ бэлэглэе гэсэн. За, тий. За, би энэ захиа. Эмээ гэхээр арай бас залуу хүн байх. Тий, арай залуу нэг тий. За, ингээд ийм гоё захиа махиа гэдэг чинь бас сэтгэлээ юм та. Баярлалаа. Баярлалаа, баярлалаа. Тийм биш юм уу? Аа, биш, гоо сайхны юм байна. Яг наад дээр Бичиг байна шүү. Аа, энэ дээр. Аа, энэ дээр юм байна. Сахиустай ахад өө. Яг сууж юм. Нөгөө сууж юм. Уншаач гэлээ. Зургийг ав. Захал махал гэж байгаа юм. За, За, баярлалаа. Задлахаа. Бэ за. Сахиустай. Яасан мундаг юм бэ? Захлын хөөс юм уу? Тийм. За, баярлалаа. За, энэ мэдээж эмээд юм байна. Унш, аавар уншуулах юм уу? Аавар уншуул. Аа, мундаг унш. юм байна юу юм бэ? Унших юм а надаа гэж аваа. Цайны хийц гэж байна. Цайны хийц. А цаана хийц. Зам. За, энэ хийтэй. Энэ чихэр юм. За, 8 хийц. Найм нэг та басаад ирсэн. Яг нөх хөдөө нөгөө нэг Энэ хотоос явуулсан. Сарлагын айрагны тос хонины сүүл гурил 10 гурил солихор мөлхөртэй сайндаа ингээд жоохон хийгээл Тийм байх тийм. Хөө тийм. Монгол. Ер нь тэгэл хэрэглэнэ шүү. Хадгалахад Туслан дээр очиж юм уу тавтаа явж байж Тавтай. уу. Одоо юм хүн хийгээ нааш Нийл хийц үнэрт чинь да. Тийм байж. Эхний бичээр энэ яг надад. За, одоо энийг юм байна. За, одоо дахиад За. За, уншаарай маа. Эмээ өвөө эмээ хоёр. Өвөө эмээ хоёрт подолк юм биш үү? Гоё. Аа, юу. За, өмсөж аваа. Чи ээжид юм байна. Энэ нь аавд юм байна. Аа, энэ аа. Энэ сайхан. За, өмс аваа, өмсөж аваа. За, өмсөөд үз. Аваагаад. За, за урдаас нь таваа. За. За. Ингээд хоцсон. Ээж аавын фэн клуб хийжсэн. Хоёр хүн болоо явна. гинэ зулгнуудаа дагуулаад. Тийм надад дагуулаад. За, баярлалаа, баярлалаа. За, баярлалаа. За, хоёулаа сууж ээж. Ёстой гоё та. Сайхан гэр бүлд аз жаргал, эрүүл энх сайн сайхныг хүсье. Хүсэн ерөөе өвөө эмээ хоёр ёстой хайр шүү. Гурван жижиг хүүхдүүд байна. Ажилч хичээнгүй залуустаа амжилт хүсэн ерөөе. Хайр гэж Эгч нь олон хүүхэдтэй, ач зээ олонтой тийм л хүн байна. Хүүхдүүдтэйгээ хөдөө орой нутгаар орон нутгаар аялах, тоглох дуртай. Пээсийн. Пээсийн нэр. Тэрдэн туул. Жинхэнэ нэр Туул. Тэгээ Туул гэж Жинхэнэ нэр Туул. Тийм. За тэгээ Хүүхдийн төлөө гэсэн сайхан сэтгэлд нь талархъя. Энэ цүнхийг эмээдээ бэлэглэе. Баярлалаа. За одоо Эгчийн эдэнээс явуулсан байна. Амттан бурум явуулсан байна. Энээс нь бурум тий. хүртээрэй. Яа. Гоё эдээнийхээ дээш бурум амтат бурумаасаа явуулжээ. Тийм байна. Тийм байна. Дуртай Аялах эгч юм байна. Хүүхдүүдэд тоглуулад явах дуртай гэж байна. Дуртай гэж байна харин тий. Тэгээд Өөр хүүхдээ дагуулад такситайгаа ирээрээ. Одоо ийм орчин цагт ийм зүгээр утсаар л ингээд харилцдаг болсон цагт ийм захиа гэдэг чинь аягүй тийм. Ховорхон юм байна. Энэ чи бараг сэтгэлийн одоо нандин юмыг харуулж байгаа юм шиг гоё юм. Яриа л. Тэр үед л нэг юм шуудангаар захиа ирдэг байсан юм. Тэр чинь нэг юм хараад хүлээгээд байж байж яад юм. Энд тэндээс нэг захиа ирэх байж байж. Мундаг байлаа. Баярлалаа. Бас энэ бараг худалч анхны захиа авлаа шүү. Аавын захиа яасан юм бэ? Аа? Аав чинь захиагүй би яриад захиа. Шуудангаар захиа явуулж байгаагүй юм уу? Аа явахгүй. Гоор нэг ташгүй. Аа нэг ойрхон байсан юм. Хөтөлсөн хоноо тий ээжээ. Хөтөлсөн хоноо ингээд Найзын захиа байх, найз л ингээд захиа махиа. Найз тий, найз дүү л ах тий, дүү. Энэ дүү байна, дүү байна. Дүүгийн захиа л байна. Дүү дүү. Дүүгийн захиа байна. За. Гоё үчч юм байна. Тий гоё. Энэ сэтгэлээ гаргахаар ч юм чи гоё болдог. За тэгээ баярлалаа гэж та баярлалаа. За баярлалаа. Дараа Хайртай шүү. уулзъя. Тэгээд ингээ уулзъя.